Оо. Урмын үг хайрлаач. Юу хайрлаач гинэ? Тэр хүн жаахан ч гэсэн урмын үг хайрлаач гэж гуйгаал. Ганцхан удаа шүү. Ганцхан удаа. Би чамаар бахархаж байна. За болсон уу? Дахиад урмын үг хайрлаач. Оо, ямар ядаргаатай юм бэ? Ганцхан л урмын үг хайрлаач. Гэр бүлийнхээ төлөө өдөр шөнө нойр хоолгүй хичээж явдаг чинь баярлдаг шүү. Үнэхээр их баярлалаа. Эр хүн болж төрчөөд ийм гоё урмын үг сонсно гэж зүүдлээчгүй явлаа. За болсон бол явлаа. Дахиад ганцхан үг. Бас ямар үг вэ? Та нарыг байтаж болохгүй, хүүхэд дуусчлаа штэ. Нэг үг үлдсэн. За. Тайраа найзуудтайгаа гар гар. Танд үнэхээр их баярлалаа. Хой! Юм идсэн үү? Сууч, чамайг хоолнд оруулъя. Эмэгтэй хүн эрэгтэй хүнийг хоолнд дааж болдог юм уу? Шалчганаа дайлгүй суу. Энэ Макотоё Японы сүлжээ рамены ресторан нь дэлхийд даяар нийт 100 салбартай. Тэдний гурван салбар нь бүр Монголд байна. Централ Тауэр, Тара Центр, Хүннү Мол байдаг юм лээ. Эднийх өдөр бүр шинэ үхрийн булууны ясны шүлийг Япон технологиор гаргаж раменаа бэлтгэдэг байхгүй юу? Хамгийн гол нь энэ шүл нь тахианы яснаас 4 дахин, гахайн яснаас 1.4 дахин их кальци агуулдгаараа давуу талтай. Кальциар баялаг амтлаг рамен идэж хамаг ядаргаагаа тайлж эрч хүчээ сэргэлье гэвэл Макотоёг л зорих хэрэгтэй. Лааж байгаа сте. Лааж штэ. Цайд би тооцоог нь төлнө. Баярлалаа. Эр хүнийг та нар хааяа ч гэсэн хайрлаж эрлэгт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ.